Өнөөдөр наадмын өдөр ээ. Тэгээд өнөөдөр бараа аймар орзэн аймар азгүй байгаа Монгол. Тэгээд уг нь би найзуудтайгаа хамт гараад явах байсан чинь зарим нар нь хөдөө явцсан тэр зуур. Тэгээд бид нар ингээд нартай эсвэл наадмын дараа ингээд зарим найзуудаа ингээд худал нэрээр танилцуулах юм. Тэгээд би энэ channel дээр ингээд бараг ингээд явж би бодох. Англи монголоор ярина. Тэгээд бид нарыг жинхэнэ амьдралд мэдэхээр битгий бид нартай ерөөсөө яриарай. Тэгээд бас бид нарыг битгий дэлхэрээ. Тэгээд та нар энэ бичлэгийг харвал ингээд бид нар бага хүүхдүүдийн нэрийг ерөөсөө хэлэхгүй, бүр худал нэрийг хэлэхгүй. Тэгээд бид нар бараг бага хүүхдүүд оруулахгүй байхаа. Тэгээд бид нар болбол ингээд оруулж чинь тэгээд та нар манай ахыг таах гэж үзтэй. Манай ах ингээд YouTube дээр бас ингэдэг байхгүй юу. Тэгээд та нар ингээд таах гэж үз. Тэгээд би тэрний нэг бичлэгт нь орж исэн байхаа. Тэгсэн байх. За тэгээд та нар ингээд энэ бичлэг дээр битгий ерөөсөө биднийг ярьслаарэ. Энэ тэгээд бидний эхний бичлэг болохоор ингээд камера муу байж магадгүй бараа орж байгаа болохоор тийм болохоор би малгайгаа. Тэгээд миний үс заримдаа аймар сонин байж байна. Эсвэл би сэрснийхээ дараа ингэж байна. Тэгээд саяны процесс шүү. Би бүр заримдаа бүр аймар инээдтэй юм уу? Cringe бүжиг нар хийгээд тэгээд би зарим найзуудаа ингээд худал нэрээр ингээд хийчихсэн. Тэгээд битгий дээрэлхээрэй эсвэл гэр бүл нар харж битгий ингээд ерөөсөө хэлээрэй. Тэгээд бидний ингээд бичлэгт орсон хүмүүсийг битгий ерөөсөө ингээд docs юм уу постлоор ингээд screenshot аваад тэгээд биднээс асуухгүй бол битгий зураг авчаарай. За тэгээд өнөөдрийн бичлэг байж байгаарай манайхаа бид нар жоох байж байгаа гэрээ.